Гэвч сонгуул дараа жил болох гэж байхад гişүүд нэг тэр гумаас татгалцсан гэдэг эргэлзээтэй. Тэгээд ч тэр гişүүний үед энэ халуус баригдаж энэ зам тавьсан гэдэг Монгол сонгогчдын сэтгэлгээ татвар төлөгчдийн мөнгийг тухайн их хурлын гişүүний сонгуулийн сурталчилгаа болгочход байгааг ажиглагчид хэллээ. Ийхүү хууль батлах ёстой их хурлын гişүүд маань жил болгон нэг тэр гум төгрөг хуваарилдаг нягтлангууд болчиход байна. Усаа сонгогдсон чойжил сүрэн гişүүн гэхэд аймгийнхныгаа хөлдөөчхөн тулд нэг тэр гум байтугай их мөнгийг тоогтоо тусгах шаардлагатай байгаа гэнэ. Би бол энэ төшөрч өнгөсөн сайдыг л гоогаад байгаа. Эхний ээлж нь ямар ч байсан тэр нэг хөлдөөс болцсон байгаа. Улаан мотыг халаая. Тэнгэр сонд шаардлага. Тэр гişүүний мөнгө гэж нэрлэнэ юу гэж нэрлэнэ? Сайн юм шиг. Тарихт очихоор завлан ташиж өгтдөг гişүүн тэрийн шийдэх бод дахиж сонгогддог одоогийн тогтолцоогоор бол энэ байдал хэвээр л үргэлжлэнэ.